бараг санал юм да. Хөрлө Батар сайд энэ 20 оны нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 4.8 тэрлон төгрөг хөрлөө. Дотоодын нийт бүтээгдэхүүн дээжлэх хувь нь 12.5%. Арай ихэд өндөр байна. Сая таны миний хүртлийн гишүүн амар түвшин гишүүний асуултан дээр одоо дахин санхүүжилт хийх нөхцөлд энэ манай зээлдэх зэрэглэлийг их сайнгүй муу тал руугаа авчих юм тоо байна. Нөгөө талаас коронавирус байгаа иргэдийн орлогыг хамгаалах шаардлага үүсэж байгааг ойлгож байгаа. Гэхдээ одоо Америк гэх мэт хөгжингүй орнуудтай бид нар жишээж амжихгүй. Тэнд байгаа улс орнууд, тэр улс орнууд ч болвол өрийн доктортой байдлаа нэлээд өндөр хангацсан байна. Манайх бол ер нь дүнхэнд байгаа шүү дээ. 17 оны 3 сарын 21-ний өдөр бараг тампорчгоо шахсан хугацаа 3 жил болж байгаа. Төр хойшлуулсан дахин санхүүжилт хийсэн. Тийм учраас энэ дээр анхаарья. 1. 2 дугаар та ирээдүйн сангийн орлогыг 2025 оны хүртэл засгийн газар менежмент хийх эрх авах нэг дотооддын менежмент хийх гэдэг. Энэ чинь бол хөрөнгө оруулагч нарт тушаа тайлбарлахад энэ чинь өөр болоод нэмэгдэж байгаа шүү дээ. Өөр бид санхүүгийн тайлангийн бичлэлтэр бол өөр бол. Тийм учраас энэ 4 жилдээ ард түмдээ үнэнээ хэлээд энэ хүндрэлийн жилүүдэд ирээдүйн сангийн орлого, докторжуулалтын сангийн орлогуудыг төсвийн алдагдлыг одоо нөхөхөд зарцуулъя. 4.8 их найд биш. 3.7 ч болгод юм уу? Энэ тэнцвэржүүлсэн тэнцлийг. Иймэрхүү байдлаар явахгүй бол гадны хөрөнгө оруулагч нарт бид нар ирээдүйн сангийн орлогоо төрийн сан дээрээ аваад төсвийнхад алдагдлыг санхүүжүүлчих юма гэж энэ тайлбарыг хэнт ч хүлээж авахгүй. Энд дээр харж үзээч ээ. Санал хэлээд байгаа юм. Ингэхгүй бол бид нэр 4.8 их найд чинь 1.7 тэрбум долларын алдагдал нэг жилд үйлдвэрлэж яана гэдэг. Ийм оо мессеж хөрөнгө оруулагч нарт өгөөд шүү дээ. Тэгэхгүй бол одоо бид нар юу ирэх 4 жилийн хугацаанд 2.9 тэрбум долларын засгийн газар арилж байгаа нөхцөлтэй бондууд бий. Иргэн төлөх хугацаа юу? Дахин санхүүжилт хийхэд энэ зээлч зэрэглэлийг ингэж сайжруулахгүй болвол хувийн хэвшил талдаа нарах шин айгүй том хүндрэл үүсчих жан. Бид нар гэрээгээ бондыг хамгийн сүүлд би сангийн сайд багта гаргаад ирсэн 5.6% гүтэ жилийнх байсан. Аж ахуйн нэгжүүд яг энэ замаар өөх юм бол нэг 7.6% доошгүйгээр гарна. Тэгэхээр Монгол руу оруулж байгаа зээл, хөрөнгө оруулалт, санхүүгийн өртөг өндөр болоод байгаа. Энэ чинь бизнесийг хувийн салбарын бизнесийг хийхэд айгүй хүнд байна шүү дээ. Ийм өндөр өртөгтэй. Арилжааны банкны зээлэнхүү дотооддоо бид нар 16.3% байна. Энийг буулгахад гол суурь үзүүлэлт бол ерөөсөө зээлч зэрэглэл анхаарах нь чухал байгаа маа. Энэ тал дээр нэг эргэж харж бодож үзээч гэж юм сал хэлээд байгаа. За, Чөнж сүрэн гүшүүн санал хэллээ. Батмөр гүшүүн асуулт.